Гоо үзэсгэлэнд цуутай босгочдын үхлийн нууц 2 дугаар хэсэг. Алтан бөмбөрцгийн эзэн Шэрон Тейт. Кино найруулагч Роман Полански-ийн эхнэр Алтан бөмбөрцөг шагналын эзэн Шэрон Тейт бол 1960-ад онд Америк нэгдсэн улсын Холливуудад од болон мандаж байсан үзэсгэлэнт жүжигчин загвар өмсөгч байлаа. Техас мужид төрсэн тэрээр багасаа үзэсгэлэн гоогоороо танигдж, Мисси тэмцээний шагналуудыг түүж байсан ба 1961 онд Барабас кинонд тоглож, кино урлагийн замналаа эхлүүлжээ. Түүнээс хойш Тейт бол Холливуудын олон кинонд тоглож, алдарт Playboy сэтгүүлийн нүүр царай болсон бөгөөд сайхан сэтгэлтэй, хичээл зүтгэлтэй гэдгээрээ алдартай өчөр. Түүнтэй хамтарч ажиллахыг олон хүн хүсдэг байв. Шэрон Тейт Лондонд ажлын шугамар найруулагч Роман Полански-тэй танилцж, хамтран ажиллаж тэд дотн үерхэх болжээ. Улмаар 1968 онд хурмаа хийсэн бөгөөд 1969 оны 8 сард 26 настай Шэрон анхны хүүхдээ төрүүлэхэд өгсөн байлаа. 8 сарын 12-нд Роман явсан ажлаасаа босож ирэх байсан бөгөөд түүнээс өмнө өөрийн найз Приковский Полгер нарыг Шэрон Тейттэй хамт явахыг хүсжээ. 1969 оны 8 дугаар сарын 8-ны өдөр болж байлаа. Шэрон Тейт ердөө 2-7 хоногийн дараа төрөх байв. Оройны 22:30 минутын үед Шэрон Тейт, найз Приковский Полгер, дотны найз Сребрини хамт Эл Койоте ресторанаас гараад гэртээ иржээ. Удалгүй шүн дундын үед түүний дөрвөн найзынх нь хамт цуврал алуурчин Чарльз Мэнсны цэцэгхэн бүлэглийн заналчид хэрцгийгээр ань насыг нь хүмүүсэн юм. Хэргийг мөрдөн байцаасны эцэст Текс Вастон, Сьюсен Аткинс, Патриша Кревинкел гэх этгээдүүд санаатайгаар гэрлүүн дайрч орон аллаг үлдсэн байжээ. Эдгээр хүмүүс Чарльз Мэнсны бүлэглэлийн толгойлогчдын даалгаврыг гүйцэтгсэн байлаа. Энэ бүлэглэл нь хар тамхи аллаг дээрмгээд янз бүрийн зүйл хийдэг байжээ. Бүлэглэлийнхний энэ аллагын шалтгааныг баттай биш ч өөрсдийнх нь шашны зан үйл толгойлогчийн сэтгэл зүйтэй холбоотой гэж үздэг. Тэд тэр шөн Шэрон Тейт, Сребрин хоёрыг хоолооноос нь холбож боогод Сребринг 7 удаа амин тус газарт нь хутгалсан байжээ. Ватсон Фриковскийг хутгалах үедээ би бол чөтгөр, энд чөтгөрийн үлээ хийхээр ирлээ хэмээн хэлж ирсэн бөгөөд түүнийг нийтдээ 51 удаа хутгалж 2 удаа буудсан байна. Зугтаж явсан Фолгрийг араас нь гүйцэж очиж нийтдээ 28 удаа хутгалан хороожээ. Хөл хүнд Шэрон Тейт 8 сартаа жирэмсэн байсан бөгөөд хүүгээ төрүүлэх боломж өгөөч тэр хүртэл тэдний гарт бай гэж хичнээн гуйсан боловч цусан дулаарсан алуурчид түүнийг 16 удаа амин тус газарт нь хутгалан хороожээ. Тейтийн сүүлийн үгс нь ээжээ ээжээ хэмээх хашгираан байсан хэмээн алуурчин Ватсон шүүх хурал дээр хэлсэн байдаг. Түүнээс гадна эдгээр алуурчдыг явуулахдаа Мэнсон тэдэнд ямар нэг мөр үлдээгээрэй гэж хэлсэн гэдэг. Тэд хэлснийхэн дагуу Тейтийн цусаар байшин дээр нь гахаа гэж томоор бичээд үлдээжээ. Тэд юу ч дээрэмдэж тоноогүй зүгээр л тэднийг алах зорилготой байсан нь хожим тогтоогджээ. Чарльз Мэнсон үүнээс гадна маш олон хүний амийг бүрлэгсэн бөгөөд түүнд насаар нь хорих ял өгсөн бол усд алхахыг үлдсэн алуурчид ч мөн насаар хоригдох ял сонссон байна. Роман Полански эхнэр алдсан хэдэн жилд маш их уу гашууд автан нилээд хэдэн жил найруулагчийн ажлаа огт хийгээгүй байна. Орчин үеийн түүхэнд хамгийн аймшигт алуурчны нэг Чарльз Мэнсон Америкийн нэгдсэн улсын шоронгийн эмнэлэгт 2017 онд нас орсон бол Шэрон Тейтийн амь насыг хөнөөхөд оролцсон Мэнсоны цэцэгхнүүдийн нэг Сьюсен Аткинс 2005 оны 9-р сард шоронгийн эмнэлэгтээ хийсэн нүгэлтэд шансаар тархины хорт хавдраар хорвоог орхижээ. R&B хөгжмийн залуу хатанхан Алия. 1990-ад оны үед тодрон гарч ирсэн Америк нэгдсэн улсын Бруклин хотод төрж Детройтод өсч хүмүүжсэн шин залуу уран бүтээлч байсан Алия R&B урсгалаар дуулахаас гадна давхар загвар өмсдөг байжээ. Гаргасан уран бүтээлүүд нь хийт болж байсан учраас дуу хөгжим сонирхогчдын зүгээс түүнд R&B хөгжмийн залуу хатанхан гэх нэр алдрыг өртөж байсан юм. Тэрээр Ромео өхөх ёстой болон Хараалын хатан хаан зэрэг кинонд тоглон шаггүй жүжиглэх авьяастай гэдгээ харуулж байсан билээ. Түүний гаргасан дуунууд амжилт авчирч кино ертөнцийн од болж байсан 21-р насандаа онгоцны ослоор харамсалтайгаар амиа алдсан юм. Дуучин бүсгүй 2001 оны 8-р сарын 25-нд Абако химэх арал дээр шинэ клипнийхээ зураг авалтанд оролцоод буцаж явахдаа онгоц нь гал авалцаж тэлбэрснээс болж нас оржээ. Түүнтэй хамт байсан 8 хүнээс хинэн ч амьд гараагүй юм. 2001 онд Хараалын хатан хаан химэх цус сорогчтой аймшигт киноны гол дүрийг бүтээсэн бөгөөд киноны төгсгөлд тоос болон замхардаг. Харин дуучин бүсгүй энэ киноны зураг авалт дууснаас 1 сарын дараа агаарт шатан аймнасаа алдсан бас хачирхалтай.
Киноны зураг авалтын зарим хэсэгт түүний ах Рашад дуу оруулсан бөгөөд бүсгүйг нас орсноос хагас жилийн дараа кино олны хүртэл болжээ. Онгоцонд ямар шалтгаанаар гал гарсан нь учир битүүлэг хിവэр үлдсэн бөгөөд нисгэгч нь тухайн үед мансууруулах бодис согтууруулах ундаа хэрэгэлсэн байсан хэмээх таамаг байдаг. Дуучин жүжигч нь бас загвар өнцөгч Алия өөрийнхөө нэрний талаар Алия гэдэг нь араб нэр маш их эрч хүчтэй гэсэн үг хэмээн азгүй явдал тохиолдохынхаа өмнө мэдэгдэж байсан бэлээ. Залуухан халуухан модель Криси Тейлор. Криси Тейлор бол өөрийн төрсөн эгч супер модель Ники Тейлорийнхаа туслалцаатайгаар загварын ертөнцид орж ирсэн үзэсгэлэнтэй бүсгүй байв. 11-дээс л эгчийнхээ хамт зураг авалтанд оролцож загварын шоунд хүчээ үзсээр тэр богн хугацаанд мэрэгчлийн төвшөнд орж иржээ. 13 настайдаа тэрээр Миланд болсон шоу тэмцээнд алдарт Наоми Кэмпбелл, Кристи Турлингтон, Клаудиа Шифер нартай зэрэгцэн алхаж байв. Криси Тейлорийн хувьд хамгийн сүүлийн зураг авалт нь эгч Ники Тейлортойгоо хамт авахулсан Ocean Drive сэтгүүлийн зураг байжээ. Харамсалтай нь 1995 оны 7-р сарын 2-ны тэр нэгэн хар өдөр 17 настай Крисиг түүний эгч Ники Флорида дахь гэрэнхэн шалан дээр ухаангүй хөвтөж явахыг олжээ. Хожим нь бүсгүйг астмын улмаас гинтийн зүрхний дутагдалд орж насварсан гэсэн эмнэлгийн онош гарсан байна. Харин гэр бүл ойр дотных нь хүмүүсийн үзэж байгаагаар Криси хизэж өвчин ярдаггүй. Зүрх нь өвдөх байтугай ханиад ч тусаж байгаагүй эрүүл нэгэн байжээ. Хамгийн хачирхалтай нь түүний найз залуу эмгэнэлт өдрөөс хойш ердөө 3-7 хоногийн дараа гэрэлсэн байдаг. Алдарт дуучин Эдит Пиаф. Францад төрсөн Эдитийг жаахан байхад нь ээж нь орхиж явсан бол аав нь дэлхийн 1-р дайнд тулалдахаар дайчлагдсан юм. Ийхүү эмээтэйгээ хамт амьдрах болсон байна. Харин эмээ нь охинд төдийлөн анхаарал хандуулдаггүй байжээ. Заримдаа тэрээр Эдитийн өвчин сүүний оронд дарсыг усаар найруулж хийгээд түүнийг унтуулдаг байжээ. Эмээ нь Эдитэд анхаарал хандуулдаггүй байсан учраас охиныг сохор болохыг ч анзаараагүй байна. Дайнаас ирсэн аав нь охиноо хараагүй болохыг мэдээд түүнийг өөр дээрээ авсан байна. Харин аавын талын эмээ нь охинд илүү сайн халамж тавьж байжээ. Түүний ачаар Эдит хараа орж сургуульд явах болов. Хожим аав нь охиныхоо хамтаар Парисын гудамжинд үзүүлбэр үзүүлэх болжээ. Ингээд 15 настайдаа Эдит бар кафед дуулж эхэлсэн байна. Хожим 17 насндаа охинтой болсон ч охин нь менингит өвчнөөр насоржээ. 20 насндаа Жернис баарнд үзүүлбэр үзүүлдэг байсан бөгөөд нэр алтар нь үсч өөрийн овгоо Пяв хэмээн өөрчилж радиогийн нэвтрүүлэгт хүртэл оролцох болсон байна. Гэвч Жернисийн захирлыг хэн нэгэн буудан хороосон учраас тэрээр дахин тус газарт үзүүлбэр үзүүлэх боломжгүй болжээ. Дараа нь Эдит зохиолч Раймон Асатай танилцаж дуучны гараагаа эхлүүлсэн нь дэлхийн даяар алдартай болох эхлэлийг нь тавьжээ. Пяв өөрийн алдар хүндийг сайн зүйлд зориулсан юм. Дэлхийн 2-р дайны үеэр тэрээр Германд Францын олзлогсдын өмнө дуудулж, гарын үсэг өгөх нэрэглэлээр тэдэнд зүгтгэх хэрэгцээтэй зүйлсийг өгдөг байжээ. Тэрээр Германы офицеруудтай зурга ахуулж, харин дараа нь үнийгээ хуурамч бичиг аримт үлдэхэд ашигладаг байсан гэнэ. Мэдээж хуурамч бичиг аримтыг олзлогсдын сайн сайхны төлөө хийж байсан юм. Дайны дараа Эдит Пиафын шүтэн бишрэгчдийн нэг нь ирээдүйн Английн хатан хаан Элизабет байсан бол дуучны сонирхлын согтууруулах хундаа байсан гэдэг. Мэдээж согтууруулах хундааг тэрээр эмээгийнхээ ачаар хар нэлхаасаа хэрэгэлсэн учраас үүнд гайх зүйл л үгүй. Харин хайртай залуу болох Марселиас Хердонагаа алдсны дараа Эдит хар тамхинд оржээ. 1933 онд хайртай залуу нь автын ослоор нас орж бүсгүй сэтгэл санааны гүн хямралд орсон байна. Пяв 40 насндаа элэгний хатуурал өвчтэй болжээ. Хэсэг хугацаанд эмнэлэгт эмчилүүлж гарсан бүсгүй 47 насндаа 27 настай өсчин залуу Сарапатай хамт амьдарсан боловч жил хүрэхгүй хугацааны дараа Эдит Пяв таалалт өгсжээ. Үзэсгэлэнт бүсгүй Билли Холидей. Эдит Пяв Парис болон Европыг эзэгнэж байх үед ертөнцийн өөр нэг өнцөгт Билли Холидей хэмээх үзэсгэлэнт бүсгүй бас л дуу хоолойгоороо дэлхийг уриач байжээ. Билли маш залуухан гэр бүлд төрсэн бөгөөд түүнийг төрөхөд эцэг нь 16 настай байсан бөгөөд ор сургуульгүй алга болжээ. Биллиг нэг хэсэг хамаатнууд нь өсгөж байсан ч удалгүй каталог сүмийн асрамжийн газарт өгсөн байна. Түүнийг 11 настай байхад нь ээж нь Нью-Йорк руу авч явна хэмээн үүр дээрээ авчээ. Ийхүү Нью-Йорк дээрээд ээж нь эмсийн хүрээлэнд ажиллах болжээ. Ээж нь биеэ үнэлж харин бяцхан Билли төрөл бүрийн зараал явдаг байсан юм. Ингээд 15 насандаа Билли ч мөн биеэ үнэлэх болжээ. Хэсэг хугацааны дараа ээж охин хоёрыг баривчилсан бөгөөд шоронгоос суллагдмагцаа Билли өнгөрсөн амьдрал руугаа эрен очихыг хүссэнгүй.
Тэрээр Гармелийн шөнийн клубүүдэд дуудуулж мөнгө олох болжээ. Улмаар Бэйли продюсеруудын хараанд өртөж 18 насндаа Бэйли өөрийн гэсэн 2 дуудаа басан бөгөөд удалгүй түүний жаз урсгалын тоглолтууд илүү их өргөн цар хүрээг хамрах болсон байна. Бэйли эдиттэй ихээхэн харьцуулдаг байсан бөгөөд түүний нэгэн адилаар согтууруулах хундааг ихээр хэрэглэн мансурах болжээ. Бэйли 25 насндаа хоногт 1000 долларын цалинтай ажиллаж байсан ч олсон орлогынхоо ихэнх хувийг архинд мансууруулах байдсан зарцуулдаг болсон нь түүнийг шүүхийн хаалга татахад хүргэсэн байна. Хар тамхи хэрэгсэн хэрэгээр 1 жил хоригдоод 1948 онд сулагдсныхаа дараа Бэйли Карнеги Холл нэртэй тоглолтоо хийжээ. Ийхүү хорих хэл хэлсэн ч бүсгүй ухаарсангүй. Хорт зуршлаасаа салж чадаагүй байна. 1959 онд бүсгүй элэгний хорт хавдартай гэдгийг мэдээд согтууруулах хундаанаас татгалцсан хэдий ч аль хэдийн оройтсан байлаа. Ийхүү алдарт дуучин Билли Холлидей 48 насндаа хорогийн мөнхөсөйг үзжээ.